سامسونج لما يندرو تاني تلاقيه دي تختبر لي بيعطى شارة شغب بين ناتيها كشت بقى تايد ومن تريد بتاعي دار ملغة نوترنا معاني اسمير بطي بيعطى جمدان دا خطسنو دا هيج بين بتاعي دي منزا بلتش لايد عطا جمدان دا زوك جونا امجل تستي جمدو جين واا يوما Ва, шиши. 100 рублей? 100 рублей, да. Это же дагай, 10 куай. 10 куай? 10 куай, ма? Чему то? 13 куай, дагай, да. Мео шауда, ма? Мео. Шиши. Рублей. Деньги, мы шим чилте. Чим дану да, бол чирли. Зады, цай. Let's go. Ин, эмдрэдэг нахуа. Битэрэдэ ябэ дургу. Сэно, хэлло. Өнөр маа нэзэг сүлэнгий хэлэв, сүй хэлэв Адаа амир халуун байна Амир хмоттэй Тэгээд агаар намир гуй Чиг анжуай өмэйо лио Мошиан чи Парис Фагу Дэй, фагу Уэй мэй чу гуй Лэй ма Лэй ма Тэр машинтай найз байхгүй, мопед байхгүй, тэгээ бас мөнгө байхгүй. Тэр болохоор өөртөө алхаж байна. Тэр нэг гурлын хөшөөтэй болохоор манай сургууль байна. Энэ чигээрээ яг энэ урд байгаа нь болохоор политикийн сургууль байна. Амар хатуун байна. Амар хөшөөтэй байна. Энэ ийм гоё сургууль. Дотооноос амар гоё, гаднаас ч амар гоё. Гэж шинэ болохоор амар гоё гэрэлтдэг тэрэндний ордчтой нэг автобус байна. Яаж мэтгэл цаа. Манай сургуулийн нэг талыг нь хаалга байна. Тэгээд чирээ жоохон явбал манай дотор байгаа. Одоо 10 минут талхад байгаа. Стил алхахлаар. Тэгээд одоо тэр гүүр харагдчихээн. Тэр гүүр бол манай сургуулийн гүүр байгаа. Тэгээд манай сэтгэн чалгаж бид чадна. Ваа. Гахалтай. Манай сургуулийн эсрэг талд байгаа тэр талд одоо дотор байрлал орох гэж байна. Дотор байрлал орохдоо ингэж ордог. Картаа дараад эсвэл ингэж нүрээ уншуулаад хэлэг байгаа. Тэр нүрээ уншуулж байгаа үсгээ. Оо, тэр ингэж Мэнэ зэрэг карта тарж байна. За. Энд гадаад хүүхэд бол байхгүй. Яа байх гэдэг ганц хоёр л байгаах гэж бодож байна. Бан сан чи яхаа үгүй. Лайсэн хүн аач. Нэтэр төсөлсөн чи эрэгтэй хүн гэж нэ оруулсан юм. За, ийм ол өрөөтэй Зайшын орж үтцгий Дайн яхо За, ингээд дүрүн хүн амжилтан Ийм байна За, дотор байр ийм бидгийм байна Ийм газар амжихны Бидээр ийм дээр олчилдан Окей, явцгий Ха Да чё, бай-бай Бай-бай Ха, сэн номор ол Битэрийн дахор ол хороо зурган дахор дэйшээ гарахгад жилээн хэцүүн Санагдэж им Бустар ол Дагуй Халу Халу Сэн азыг им За, ингээ тутор бэрний амдрил хэлээ Мус гайхалдай Дэв хүмүс чин зурган холсаар байна Нөнтөр сургуул руу орохгүй юм шиг байна. Тэгээд маргааш хэрвээ сургуул руу орох сургуулаа харууллаа. Тэгээд Гэ маргааш яг дотор байрлал нүгж орно. Тэгэхээр сургуулаа угаасаа явж магадгүй. Тэгэхээр гол сургуулаа бүр тэнцэлнэ. Өнөөдрийн хэвчсэн
чиндан өргөлт, чиндан бэлдэлт, чиндан оруулалт болсон маш амжилттай явагдлаа. Тэгээд найздаа маш баярлаж байна. Манай найздаа бүгдээ амар хэцүү байсан. Хятад ингэ явгонгод намайг гадаад хүн гэдэг нь мэдэхгүй. Тэгээд наттай хятаар ярьдаг байгаа. Угсаа тийм л дээ. Угсаа ихтэй ингэж ядаж яг өөр харагдгүй багтаа гэж жоо гайхдаг л та. Намайг би гадаадас ирсэн гэвэл аа чи гадаадас ирсэн юм уу? Би мэдсэнгүй шүү дээ чинь. Манай хотхон байна. Гэтэвчээр одоо нүүх гэж байгаа. Ийм хаасуудтай үг нэмэр гоё. Тэг би зарим гэд чинь. Мэйхүл. Одоо барьлаа. Гэтэ хаята хэд ирлээ ч хэд юм зүйн юм. Но. Тим холт хэлсэн. Тэгтэр стил юм бэлцээр. Одоо барь дууслаа. Тэр бүх юмудаа бэлтцэн. Тэгээд одоо харахад цалин бүрий зүгж байна. Бүрийд чинь тэгээд амар хүн дээ. Жаад. Йоо. Цэм. Тэнийг бараг үрд дийлэхгүй баха. А нэгэ хайшин. И кан. Сайн байна уу? Танд харуул, зурагт хар. Болцсон уу? Баярлалаа. Манай найз. Амар хүчтэй. Бидний юм ганц болчин. За за, бид нэг ингэ хоол идэлж байна. Дотор байна нөгөө дотор. Дотор байны амьдрал ингэ хэллий. Хай өглөөний минь. Би дотор байна байна. Өнөөдөр болохоор хоёр өдөр байна. Тэгээ миний хоолой нэг эвгүй болсон байна. Хоолой өвчсөн. Тэгээд хятад хоолой нэм авсан. Ийм юм уу таа. Энийг юм соруулахгүй бол би яг нэг яг яаж уух юм ойлгохгүй л та. Өнөөдөр болохоор би After Effects-ийн хичээлтэй өнөөдөр надтай сургуулаар орж үзээд надтай зөв хичээл хийцгээе. Тэгээ манай сургууль бол нэг амар алдартай сургууль бол биш л тийм амар том гэдэг гэсэн сургууль биш. Гэтэ миний хувьд бол амар гоё. Тэгээ Монголын Монголын харьцал бол амар том. Тэгээр бас таагүй санагдаж байна. Дин ирээд нь бол амар эмгтэй л болж байгаа. Би юм уртхамстай байж үдцээгүй. Тэгээд бас сурмас ер нь бол наадгүй амар гоё санагдаж байгаа. Тэг юм гоё эмгтэлэг мэдрэмж яваад гоёга бас гоё задгаа хувц өмсдөг болсон. Би тэгж задгаа хувцлдгүйсэн. Багасан багасан том том юмнууд бол өмсдөгсэн. Манай гэрэн бас амьд байгаа. Аавын хувцыг өмсч өмсдөг байсан байгаа. Тэг одоо нэг эмгтэл өрхөнд ороод байгаа юм шиг санагдаад байгаа шүү дээ. Тэг Монголд л ер нь тэгж хувцлах бол амар хэцүү шүү дээ. Ил задгаа юм өмсөл
надад өөрөө юу гэж батцсан хүмүүс цаагаар утах гэлээ нэлээ энэ төр гэд. Энд бол ямар ч хамаагүй хэвчээ. Эрэгтэй хүн ингээд юм аниме хувц өмссөн ч гэсэн тавахгүй. Хана мана энэ төр гэд тахан байхгүй. Тэгээд эмэгтэй хүмүүс ч гэсэн амар амар аниме хувц өмссөн явж идэгс манай суулт. Энэ лолыг хувцснууд өмссөн. Тэгээд ер нь амьдарч байгаа орчин хүний ингээд хувцлалд гадаа төр зан характер энэ төрөл амар нөлөөлдөг юм бэ. Тэр бол амар сайн мэдэрч байна. Тэг улам юм нээлттэй болж байгаа санагдаж байгаа. Сайн хэрэг шүү. Одоо 10 сар боллоо. Тэгээд 3 сарын дараа шинэ жил боллоо. Яа, хэцэн үү. Жил болгоо амар амар юм болж байна. Төсөөлшгүй төсөөлшгүй юм бол тасаар байна. Тэгэхээр дараа жилд яг юу болохыг таамж мэдшгүй. Сайн сайн хамнууд бол эсвэл гэж өсч байна. Өөрсдөө төсөвтэй. Ирүү сар бол байвал бастан ч таа. Оо. Гэтэл хөшөөний яриад болсон. За хүн байхгүй дээр өрөө танилцуулъя. Орд жирснээс хойш нэг ийм хүүл басан магаа. Тэгээд энийг нэг хуулах гэсэн чинь үтсэн хуулах гэж амар хичээсэн. Ийм матрас авсан. Энд чинь болохоор би дөг шунхнуудаа тавьдаг. Тэгээд чи хичээлийн хэрэгслүүд тавьдаг. Энэ болохоор өмнөх хичээлийн даалгавар багш гэрлүүгээ аваачиж тавь гэсэн. Тэгээд би тавьсан. Энэ болохоор ийм texture design-ийн хичээл олон материалаар юмнууд хийгсэн байхгүй юу? Тэгээд энэ болохоор зүгээр цаас тэгээд canvas дээр зураад тэгээд энэ модоор ингэж тогтоосон. Тэгээд энэ болохоор зүгээр гэлээр уут. Тэгээд ийм хийсэн маа. Тэгээд нөгөөт нь болохоор малгай чимгэл даалгавар өгсөн байхгүй юу? Тэгээд би ингэж чимгэлсэн маа. Тэгээд зарим моднууд нь хуурд өмцөн л та. Тэгээд ширээний хэсэг нэг юм хүү харагдаж байна. Орж ирэхэд энэ чи бүтээлэхгүйсэн би бүтээлэх авсан маа. Тойл авсан. Тэгээд энэ тойл болохоор аим тэнийг заавал ингэж залгах хэрэгтэй. Залгахгүй бол ингэж гэлэн та тасахгүй байгаад исэн. Энэ хэсэгт болохоор би уцнуудаа хийсэн маа. Тэгээд энэ доор болохоор жижиг шунхнуудаа хийсэн. Тэгээд энэ болохоор аим замбрааг харагтаад байгаа. Гэтэ яах вэ? Бас гайгүй. Тэгээд ийм юм авсан. Нүүр гараа багтаа тэгээд усан дарахтаа ашигладаг. Энэ шүгэнд нь болохоор миний чимдаан тэгээд цүнхнүүд байгаа. Тэгээд энэ миний Spider-Man. Тэгээд бусад охтуудынх бол амар замраг. Тэгээд бид нэл аллах цэвэрхэн байхыг хичээдэг. За одоо үсээ жоохон янзлаа тэгээд цагаан цайга ууцгаая. Бүгд тэр орсноос байгаа хоолланд орсон. Тэгээд үлдэгдэл хоолоо авчирсан баа тэргийг халаач. Халаах юм байхгүй. Тэгэхээр хүүтнэр нь л идэж тарах юм байна л да. Тэгээд энэ миний үрсний энд үү. Ам бүрэн чичгэ. Тэгээд амар сайн халдаг. Энэ амар чихт болохоор миний үрс ингээд одоо жоохон энд үдсэн ч гэсэн өдөр ингээд. Тийм болохоор зүгээр чалк бол халд. Барчи. Цаанхгүй явж байна. Карта өмжүүлээд халуун савдаг. Халуун савж үцгээд. За харуулга дараа амар дүр зурагтайсэн болохоор харуулахгүй тэгээд энэ сувсаа хийчихэд явчихна. Ганчма. Ихтэй чидийн татвар байр. Миши. Миши. Доо хапаяц. Би анарцсан тэгээд инстаграмда хайлайтс үзгээд байтин. Хичээд хэлэх болов уу болохоор жоохон байж байгаа тэгээд гана. За татвар байнас гарч ийн. Одоо сургууль руу явна. Амир хүмүүс байна. Амир хүмүүс. Нөгөө бүх хүүхдүүд хичээл наарах цаг болохоор маш сургууль дотор ер нь бол маш олон хаал газар байдаг л та. Тэгээд энэ шиг нэг нь хамгийн давуу нь. За тэгээд энэ нь болохоор гистер сурдаг хүмүүсийн дотор байр байна. Тэгээд ийм их дуунууд байна.
нэг одоо QR код онцлуулаад үнд болно. Тэгээ нөө Монголын скутер шиг. Тэгээ ийшээ бол бас татвар байрнууд байгаа. Одоо энэ харчихсан. 3 дугаар татвар байр, 4 дугаар татвар байр гэж байгаа. Манайх болохоор 4 дугаар татвар байр. Энэ болохоор 3 дугаар татвар байр. Одоо энэ хөр явбал гүүр байгаа. Гол юм уу? Нуур мэдгүй. Гол хаа. Гол урсж байгаа. За энэ гүүрийг харж байна. Аа суулт 2 гүүр байгаа. Энэ болохоор том гүүр нь. Энэ тэнгэрийн л харж байгаа ч гэдэг юм. Амар гоё юм бэ. Аа энэ бол гол биш юм шиг байна. Тэнэ бол нуур юм шиг байна да. Тийшээ бол хичээл ордог сургууль байна. Хичээл ордог барилга байгаа гэх юм. Тэр өндөр харагдсан болохоор бие тамирын зал гэсэн. Би орж үзчихээгүй. Цаа талд нөхөл бүмийн талбай, сасны талбай гэдрийг байгаа. Амар ногоон зүйлхтэй, ногоон байгууламж нь амар ихтэй. Энэ болохоор ер нь амар чихтэй. Амар халуун байна. Нүг гүр нь болохоор энэ байна. Энэ болохоор нэг том гүр биш үү? Энэ нуур нь амар том уу? За одоо ирлээ. Энэ болохоор ABCDF гэд барилгатай тийм. Манай хичээл болохоор E барилгат нь орно. Шатар байна. Дөрөнд хавтлуу. Тэгээ аврахтаа ингэж тар тамшуулна. Юусэн ингэ ингээс гардаг үү? Цаслаа болгоотой. Бисэ гарч ирсэн. Ийм авсан. Тэгээ нэг суу авсан. Төв унаас авах гэж ирсэн. Тэгээд усаа авсангүй. Энэ холын өвдөд би жоохон алуураад байгаа юм шиг байна. Харин жоохон амар тийм үү? За энэ гурван залуу бол манай ангийн гурван дандаа гуруулах наяддаг. Ер нь нөгөө манай ангийнхаа дотор бүрэндэ өрөөндөө хуваарлагдчихдаг юм лээ. Тэгээд өрөөнийхөнтэйгээ дандаа нийлдэг. Тэгээд манай өрөөнд манай ангийн хүүхд байхгүй болохоор тэгээд нийлдэг хүн байхгүй. Би ер нь сургууль дотор ширээн дээр ер нь ганцаараа суудаг. Тэ зүгээрээ. Happy. Бор орчлоо. Дуу надад дотор барьсан үү гэдэг юм уу? Уртах хугацааны дараа гэтэрлээ. Тэгээд эмээ усан. Энэ юм яагаад цэхэр хөнгөтэй байгааг би ойлгохгүй байна. Одоо энийг уу. Шоуди. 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 Би сая дэлгүүрээс сорол авсан дээ сорлоо. Утгай. Та би. I can do it. Оо, ингэ дууслаа шүү. Энэ юм үнэхээр муухай наа. Тэр нэг юм угаасаа муухай амттай л да. Энэ гитээ яриа л муухай юу. Одоо хуцаас хэлээ тэгээд жоохон бичлэгээ эдитэлж байгаа. Тэгээд жоохон амар тийм үү. Сүмний монголчуудаа. Одоо аман цаг болж байна. Би тэгээд бичлэгээ анзалж байгаа жоохон унтаад босоод юм аа тэгээд бичлэгээ хийж байгаа бүр таг марцсан. Тэгээд юм аа ч дорч ирээ сандлаа шүү. Гараад ирсэн юм ингээд чалг ингээд дэлгэрсэн байгаа. Би одоо юм уу хөхтэй. Тэгээд 70 ро хийлээ.
даалгавар гэж байна. Даалгаврт бол зураг зурх даалгавар гэсэн амжилт. Тэгээ сая Burger King орч Burger King. Тэгээд энэ юу нь бол ханад юм шиг байна гэж бодчих штеп. Ам таарат бүр үл өмснө гэж авчирсан цамцаахан өмсөж сууж байна. Кондишн асаачаар юм сийгээд таарат байна л та. Чирс. Яаж юм хаптай болж байж чаддгүй юм уу таа. Тэгээд 70 хилээ. Гүдлэг. Бүр гэж зурсан. Энэ л хараа зүгээр. Сэлж зурсан энэ л зураг харц зураг адилхан уу тэт тэрийг хөвчлээ так тасарч та дотор нүр харахад тийм үү дөө ма дотор бэр 11 гээд тог тасалчдаг тэгээд тог тасраад тэгээд одоо яг 23 23 болчихно тэгээд одоо бибистэй жаханцлж байгаад тэгээд мутлаа. Тэгээд маргааш талхараа хийж тусахаас. Тэгээд гутлаг. Тэгээд 3 өдөр надтай хамт байсан даа. Тэгээд маш их баярлалаа. Тэгээд хэрвээ миний бичлэг таалагдсан бол лайк, шир, subscribe